дэ дээ хээт бүхнийг уучлаа бүхнийг сан байцаана амьд өвчүүд ээ та бүхэндээ дахин шинэ өглөөний мэндийн хүргээ. Тэгээ өглөө бүр амд үгээр өгөө үйлчлэлийн цаг маань эхэлж байна. Тэг өнөөдр бүгдээроо хамтдаа 2 дугаар харин 2 дугаар бүлгийн 6-аас 16 дугаар ишлэл хүртэл хамтдаа унсцаг. Төлөвсөн хүмүүсийн дунд бид мэргийн ухааныг яардаг. Гэвч тэ энэ үеийн мэргийн ухааныг бас арилж одох энэ үеийн өдөртгчдийн ч бас харин бидний алдрын төлөө ууюудаас ч өмнө бурхан урдаас тогтоож нуус датар нуусан бурхны мэргийн ухааныг бид яардаг. Үүнийг энэ үеийн захирагчаас хинэнч мэдсэнгүй. Хэрвээ тэд мэдсэн байсан бол алдрын эзнийг цавдлахгүй байх байсан гэвч нүт үзэгөө жех сонсоаг хүний зүрх сэтгэлд ороаг ямыг бурхан өөрийг нь хайрладаг хүмүүст бэлдэж гэж бичигдсэн ясаар болжээ. Гэвч бурхан үүнийг сүнсээр бидэнд илчилсэн юм. Учир нь сүнс бүх зүйлийг тэрwidehatа бурхны гүн юмэгч гэсэн нэгталдаг аж гоо. Хүний бодлыг дотор нь бос сүнснээс өөр ямар хүн мэдхвэ? Үүнчлэн бурхныхийг бурхны сүнснээс өөр хинч эс мэднэ. Бурхан бидэнд бэлгэсэн ямыг мэдхийн тулд бид ертөнцийн сүнсийг бус харин бурхны сүнсийг хүлээн авсан юм. Бид үүнийг хүний мөргэн ухааны сургасан үгээр бус харин сүнсний сургаснаар сүнслэг зүйлийг сүнслэгтэн тайлбарлан яардаг. Харин төрөлхөн бурхны сүнсний зүйлийг хүлээн авдаггүй. Ийм хүнд эдгээр нь монххол л бөгөөд сүнслэгээр төгнөгдөх учиртай ил зөүлсийг тэр мэдчих чадддыкгүй харин сүнслэг нь бүх зүйлсийг шүтг байхад түүний хийнч шүж цэгэн дүгэ тэгэт ч түүнд зааварлах хүцар эзний оюун ухааны хийн мэдсэн юм бэ гэвч бидэнд христний оюун ухаан бие халелуя ихэ цаалдар сухалтахгүй христний гайхамшигтай оюун хаан биднээрт байгаад үнэхээр тийм ээ талрахж байна. Тэгэхээр таны амьдрал, таны дотор Христийн тэр агуу оюун ухаан таны амьдралд байгаа. Тэр борхон бидэнд маш олон нууцуудыг бидний амьдралд бэлдсэн байгаа. Бидний амьдралда өнгөрсөн, дийлчлэгдсэн олон тэр нууцэн тэр гайхамштай өрөөлүүд одоо элчлэгдэхэр хүлээж хүлээгдэж байгаа нууцуудыг аажод бол тэмэ асар баг. Тэгэхээр цаана маш олон нууцуудыг бурхан тэмэ одоо бидэнд элчилж, илчлэн харуулж илэрхийлэхэр тэ мэц заг юудэд эзэн тиймээ нууцлан хадгалсаар байгаа. Паул гэсэн хэлэгтэй бурхны нууцын талаар, бурхны нууц, христний нууцын талаар маш олон газар тийм ээ зааж сургасан байдаг. Нууц бидний амьдралд илчлэгдэх үед энэ бол бидний амьдралд үнэхээр бидний итгэлийг босгон байгуулсан сайн мэдээ болж бидний амьдралд ирдэг. Мон бидний итгэлээр урагслын алхахд мен зориг, хүчатал тэнхээг тийм ээ сэлбэх тэр хүч болж бас биднээ амьдралд энэ нууцуд маань илэрхийлэгдэдэг баа тэгвэл энэ ноцот бидэрт яаж илэрх энэ ноцот энэ ноцсийн мэрэгэн ухаан бурхан ноцот илчлэгдсэн бурхны арга ухаан энэ бүх зүйлс өд мэн тиймээ одоо юугаар илэрхийлэгдэж илчлэгдэх юм бол сүнсээр дамжуул илэрхийлэгдэж хилчлэгдэнэ гэж хэлсэн байна тэгэхээр бид бурхны ноцгийн талаар хийх хидэ, хизээч бид ертөнцийн сүнсээр бидэр таньж мэдэх бидэр боломжгүй юм а гэдгийг библи бидэнд хэлж дэнэ Тэгэхээр ертөнцийн сүнсээр бид нар таньж мэдэх боломжгүй харин бурхны нооцыг бидр бурхны сүнсээр дамжуулан таньж мэдэх бүрэн боломжтой юм аа. Есүс дагалдагчдаасаа нэгэн удаа асуудаг. Та нар намайг хэн гэж бодож байна вэ гэж. Тэгэхэд Есүсийн дагалдагч нэгэн дагалдагч Петр хариулахдаа Та бол Христ амьд бурхны хөө мөн гэж тийм ээ хэлсэнд. Харин Есүс үүнийг хэлэхтэй тийм ээ Петрийг Тэгээ нэг бий мах байдлын цус тиймээ хүний арга замаар энэ одоо нуцыг таньж мэдсэнгүй гэж тиймээ хэлсэн. Харин үунийг миний эцэг чамд илчилсэн юмаа гэдгээр тиймээ дагалтсартаа энэг ихэлсэн байна. Бидний нүгнэс тодорхой арах юм бол Христийн ноцгийг, Бурхны зориглыг, Есүс Христийн хүн төрлөлтний төлөөх тэр агуу зорилгуудыг чигсэн бид нэр ертөнцийн ухаанаар, ертөнцийн сүнсээр, ертөнцийн арга замаар, ертөнцийн арга байрлуудаар бид хизээч Бурхныг таньж мэдэх ямар ч боломжгүй юм аа. Харин энэ эдгээр бүх зүйл нь яаж элчлэгдсэн бэ? Эцэг Бурхнаар дамжуулан бидний амьдралд элчлэгдсэн байна. Бэ. Би заримдаа сайн мэдээг өмнө нь сонсон мөртлөө бид нар итгэж чадахгүй үед бидний амьдрал байсан. Бид итгэдэггүй үед бидний амьдрал байсан. Харин нэг л өдөр бид нар тийм эргээд бас дахин бидрийн сайн мэдээг сонсож байх үед бид нар итгэж тийм э биднэрийн амьдрал бидний итгэлийн амьдрал таснькаар бурхны гайхамштай тэр нууцуд илчлэгдсэн. Тэгвэл энэ илчлэлт хаанаас бий болдог вэ? Тэгвэл бурхны сүнсний аралцаатаагаар дамжуулан илэрхийлэгдсэн бөгөөд илчлэгдсэн байна тэххэн нра өнөөдөр чсэн бидр өнөөгийн нөхцөл байдлуудыг өнөөгийн амьдралыг өнөөгийн цаг хугацааг өнөөгийн тани амьдрал ихэлсэн итгэлийн амьдрал цаашаагаа хэрхэн үргэлжлэх хэрхэн явх бурхан юу төлөвлөгцөн бурхан юу хийсэн юу илэр хийсэн юу бэлдсэн байгаа мөн өнөөдөр бид нар одоо энэ хөл хараа цар тиймээ олон одоо ийм нөхцөл байдлуудын дунд бид одоо хэрхэн амьдрах вэ бид яах вэ цааш та яг юу болох вэ энэ бүх зүйлсийг асуултууд энэ бүх зүйлсийн хариултуудыг бас бид нар өнөөдр хүлээж байна. Бид хүлээж байна. Бид хүлээсээр байна. Бэд Харин Библи бидэнд сануулж байгаа зөл бол энэ бурхны мэдлэг, бурхны мэрэгүн хаанд, бурхны сүнсний нууцд хадгалагдсан олон нууцуд бидэнд илчлэгдэхэр хүлээгдэж байгааг эзэн дахин бидэнд сануулж биднийг зоригжуулж байна. Мөн эдгээр зөвлөл төр хэлсэн байгаа. Гэвч нүд үзэг хүжих сонсоог хүний зүрх сэтгэлд Араг үеиг бурхан өөрийн хайрласан хүмүүст бэлдэжэ гэж. Хамгийн гайхамшигтай зүйл үн амдр, нь үнэхээр таа бурхныг хайрлаж, таа бурхныг даган энэ цаг үед ч гэсэн үнэхээр нөхцөл байдал хүнд энэ үед ч гэсэн итгэлээр амьдрах амьдрах гэх юм үнэхээр тийм урагшлан явх үед чинь олон саад бэрхшээлөд долгарсан энэ цаг үед ч гэсэн та бурхныг хайрлах хайрыг өргөслүүлж бурхнаа хайрласаа байгаа энэ цаг үед эзэн бидэнд сануулсан зүйл нь тэр бидэнд агуу зүйлийг бэлдсэн. Агуу ювэ, тэр агуу зүйл нь юу вэ? Нүд үзэгүүзүүлсэй бидний амжилт бэлдсэн гэж байна. Жих сонсойг үзүүлсэй бидний амжилт бэлдсэн. Хүний зүрх сэтгэлд ороог байга тэр зүйлсүүдийг эзэн өөрөө нь хайрлаж байгаа хүмүүст эзэн бидний амжилт бэлдсэн байна гэж хэлсэн байна. Тэгээ би та бүгдийн өрөөмөрөн. Би та бүгдийн эзний нэрээр эзний үгээр тиймээс өнөхөр бас зоригжуулмаар байна. Ахтанара Таны бодолд хизээч ороогүй байгаа зүйл удахгүй бурхны бодолд байгаа энэ бүх зүйлс удхгүй таний амьдралд илчлэгдэх болно. Тэ мэ үнэхээр таний жих сонсоогүй байгаа зүйлс удхгүй танд сонсогдох болно. Яагадг бол бурхан өөнийг тэ мэ илчлэж, ойлгож харуулах болно гэдгийг тэ мэ энэ дээр одоо хэлсэн байгаа. Ардгаарчлэлдэр гэвч бурхан өөнийг сүнсээр бидэнд илжилсэн юм а гэдгийг илэрхийлсэн байна. Тэгэхээр энэ нь өнөөдөр бид нар өөрсдийнхөө хүч хөдлмөр оролцоогоор биш. Бид өнөөдөр өөрсдийнхээ тийм үнэхээр биддрийн төвчээр хэр хүртэл хүрхүү. Энэ хүрт хүрсэндэ гэж бид нар тийм ээ бахархаж саргах энэ зүйлс арай биш. Бидний мэрэгэн ухаан хэр өндөрт хүрхүү. Энэ бүх бүх нэрээ би өөнийг нэгталж ойлгож ухаарлаа гэдэг ойлголт ухаарлаар биш. Харин энэ бүх зүйл зүгээр л юувэ? Бурхны сүнсээр бидний амьдрал илчтэгддэг, илэрхийлэгддэг зүйлс ү юм а гэдгийг тэгвэл бидэнд өгөөгээр дамжуулан гэмаа сануулж бас бидэнд илэрхийлж байгаа. Тэгэхээр сайн мэдээ, христэн сайн мэдээ гэдэг бол ерөөсө богны нууцлал өөр илэрхийлэгдсэн байна. Нууц дотор байгаа. Тэгээ энэ сайн мэдээ бурхнаар дамжуулан бидний амьдралд эргээд элчлэгдэж эргээд илэрхийлэгддэг. Нэг цаг үед илэрхийлэгдсэн, илчлэгдсэн одоо ноцтой бидний амьдралыг тухайн хэмжээнд ихгээр гайхамшигтай бассан байгуулт өвлөл эзэн дараа дараагийн ажлуудыг дараа дараагийн тэм ажиллагаануудыг дараа дараагийн үйл явдлуудыг эзэн бэлцээр байгаа гэсэн үг юм. Тэгэхээр тэр өнөөдөр бидний итгэлийг басгах юм бол тэр маргааш нөгөөдрийн ирээдүн өөр олон бидний итгэлийг басгах бидний итгэл итгэлийг тэм а басгаж бидний хүчрэгзүүлэх олон агуу гайхамшигтай төлөөлгөө бурхны ноцтой дотор байгаа. Тэм учраас Паул энийг эдгээр бүх сайн мэдээг эдгээр бүх христийн сайн мэдээ эдгээр бүх цусны би бурхны сүнс дотор тийм э бид бурхны сүнс дотор хуваалцж чанаа бурхны сүнс дотор ярьж чанаа гэж тийм хэлж илэрхийлсэн баг. Өнөөдөр бүгдэрэг ариун сүнснээс тусламж хүсцгээе. Өнөөдөр танд тийм үнээр ойлгох хүсэж байгаа зүйл бас ойлгохдохгүй зүйл тийм э илчлэгдээсэ гэж хүлээгдэж байгаа зүйлс өнд танд олон байган. Харин өнөөдөр бид энэ бүхний туслалцааг бид бурхны сүнснээс хүсэе би дарын сүнс нс бацхай ариун сүнс бидний татраа ирэхэд ариун сүнс бидний тал дүүрэн ирж дүүрэн илчлэдэг үед бид өнгө шир тиймээ бид энэ татвар болж байгаа зүйлсүүдийг бидら ойлгож эхэлдэг амьдралчин болж байгаа зүйлсүүдийг бид өнөхөр тиймээ ойлгож нэгтлэж бидら ялгаж салгаж тиймээ бидら харж чаддаг байгаа тэгэхээр эзэн өнөөдр ихтгэлийн амьдрал татраа ажилласаар байна бас нөхцөл байдлуудын татраа эзэн ажилласаар байна заримдаа өнөхөр тиймээ саад бэрхшээлүүдийн дунд ч гэсэн эзэн ажилласаар байна зовлон чаналуудын дунд эзэн ажилласаар байна. Тийм үнээр ойтхар гооник ганцаартал энэ бүгдийн дунд эзэн ажиллаж ажилласаар л байгаа. Үлгэн зэлмүүн тийм ядруу зөксөрсөн энэ цаг үед ч гэсэн бурхан бидний дунд ажилласаар байгаа. Өнөөдрийн энэ нийгмийн дунд ч гэсэн бидний бурхан эзэн маань өөрөө гайхамштай төлөвлөлгөө төлөөлгөөгөр эзэн ажилласаар байгаа. Харин энэ бүгдийг бид нар ариун сүсний туслалцаатаагаар бид нар энэ дотороос гайхамштай ухаарлыг гайхамшигтай ойлголтыг гайхамшигтай тиймээ бид нар босгон байгуултуудыг бас гайхамшигтай дисперт төвчөрүүдийг бидрээнтээс нэгтлэн аалгаж хүлээж авах болноо заримдаа зовлон шанал тэр бүх зүйлс бидний илүүхт өсөлт төвчээртэ болгохоор асуудал бэрхшээлүүд бид нар илүүхт юм өнөхөр бидний хүч ржүүлхээр бидний амьдралд эрдэг биднийг соргож бэхжүүлж бас байрж байгуулахар энэ бүх зүйл бий болдог ари үүний эзэн өөрөө төлөвлөж эзэн өөрөө үнээ цан агуу гайхамштай ажлуудыг тэр бидний амьдралд хийдэг ба заримдаа бидний амьдралд ихтгэл шалгаахдах ихтгэл ихтгэлмэн шалгаахтар зүйлсүүд бидний амьдралд болж идэг ба бид ойлгохгүй ч гэсэн харин бидний үнэ сүнсээр бид нар нэгтлэж бид нар давж гарах юм бол бидний итгэл аль хэдийн шалгагдсан бөгөөд бид бурхны өвд бидний итгэлийн уналмж тийм ээ өсөх болно. Тэгм учраас өнөөдөр бүгд өөрийн итгэлээрээ алхацгаая. Итгэлээрээ амьдарцгаая. Та ганцаараа гэж өөрөө бүг ганцаард бол тийм ээ хүнд хөчөр байна гэж та өөрөө бүх сөхөр бурхан хаана байна вэ гэж та бүх ойрл тийм ээ бурхан хаасаагүй байна. Бурхан та намаа яагаад орхиво гэж та бүх шанал Эзэн тань нэг орхоог. Эзэн тантай хамт байгаа. Бурхан та натдад мэрэгүн хааныг өгөөч гэж та залбирч байгаа. Эзэн танд хангалттай сүнслэг мэрэгүн хааныг өгч чадна. Яагадгүй л энийг сүнсээр таны амьдралыг тийм ээ. Бурхан тэтгэхтэй та мэрэгүн хааныг авах бүрэн боломжтой юм аа. Тэгм учраас Библийн түүхэнд үнэхэр Бурханы гайхамштай мэрэгүн хаанаар дүүрсэн олон гайхамштай тэтгэлийн баатаруд байсан. Би дахин таныг зөргөжүүлмар бит нэг юм бид дэлхийн тийм одоо мэдлэг боловсралийг бид магадгүй тийм үнээр хүмүүс олон олон цагийн олон өдрийн олон жилийн хичээл зүтгэл хөдөлмөрөөр бид авдаг бол харин сүнслэг мэрэгүн хаан буу бурхны мэрэгүн хаан яг үүнтэй бас адил бишээ бид олон цагийн олон зориулалттай тийм ээ олон цаг олон одоо өдрийн олон жил сарын гэхэсэлүүтгэр энэ бол бурхны нэгүсэл очорас Бурхны нэгүсэл учраас эзэн хүнд сүнслэг ноцойг элчлэх хүсэж байна. Төнд эзэн яг одоо сүнслэг ноцойг элчлэх болно. Эзэн яг одоо төнд сүнслэг зүйлсийг эзэн харуулах болно. Тэгм учраас энэнд нь өөрийн хүний өөрийнх нь хүч хөдлмөр, хүний өөрийнх нь цаг хугацаа, хүний өөрийнх нь орлдлого тэр бүх зүйл хамаарлаггүй байдаг. Яагаад гэвэл энэ нэгүслэр бурхнаар дамжуулан элчлэгддэг зүйл учраас Тийм учраас бид тэдний эдгээр зуны үе дагалтсыг харах юм бол тэдэр үнэхээр асар богино хугацаанд тээр үнэхээр тийм нийгмийн хүмүүсийн одоо тонхоглож нийгмийн хүмүүсийн сургаж байгаа сургаалаас хагуу тийм ээ тэр гайхамшигтай мэригэн ухаанаар тэдэр одоо тэтгээгдэж байсан багана тэдний номсож байсан номлол тэдний цааж байсан тэдний ятгах байсан бүх зүйлсээд нь заримдаа бүр хүмүүсийг алмаар олж зас урд нь хизээч ийм намдал сонсож байсанггүй. Урд нь хизээч ийм зүйл тиймээ сонсож байсанггүй гэж хүмүүс тийм ээ. Үнэхээр алмарч ясан баган. Харин энэ бүх зүйл яаж өгчсэн бэ? Бурхан элчлэхийг хүссэн хөндө элчилдэг учраас, Бурхан хайрлахыг хүссэн хөндө хайрладаг учраас, Бурхан өрөөхийг хүссэн хөндө өрөөдөг учраас Бурхнаар дамжуулан энэ гайхамштай мэдлэг мэрэгэн ухааны үг тэдний амьдралд дүүрэн боолгогдож ирсэн юм а. Халелуя тэм эсрэст 12 дагалтчтай те бид харах юм бол тэд нар нийгмийн ухаанаар харах юм бол мэдлэг боловсралтай тэндүүх мэрэгх ухаант хүмүүс байгаагүй тэд нар болов тийм энгийн хүмүүс байсан тэд нар энгийн ажил хийг хөдөлмөр хийдэг тийм э загасчин янз янзын зөөсөд хийдэг хүмүүс байсан харин үнэхээр тийм э тэд нар хэсэгтэн хугацааны дараа ариун сүнс тэдний дээр тийм э үнэхээр боон ярих үед бид техөст өдр тэд нар үнэхээр годомчнд гараад ахуу номлогсар болсон баг Годомцн гараад аг уилтгэснэр болсон байгаа. Годомцн гараад аг уилтгэлийн талаар тийм ээ бурхны нууцын талаар тэд хүмүүст зааж сургасан байгаа. Энэ бүх зүс юугаар бий болсон Пентэхости өдөр ариун сүнсээр дамжиж бий болсон юм аа. Ариун сүнс эдийн дэр илчлэгдэж ариун сүнс тэдний дэр ирснээр бурхны нууцыг тэдэр мэд таньж мэдхтээ энэ нууцагаа эргэгээд ярьсан байгаа. Өнөөдөр та ариун сүнснэр дамжуулан бурхны нууцыг та мэдэх үед энэ нууцыг та гэрчлэх болно энэ нууцаар амьдрах болно энэ нууцаар тийм үнэхээр бурхны үгийг та тонхоглон номлох болно халелуя Тийм учраас өнөөдөр бид нөхцөл байдлууд бидний эсрэг байвч асууд бэрхшээлүүд бидний донд байвч харин энэ дотор ажилласаар байгаа тэр агуу бурхны нууцыг бүгд рүү хүлээцгээ эзэн бидэнд энэ бүгдийг илчлэн харуулх болно эзэн бидэнд ойлгуулах болно Энэ табор гэдэг эзний гайхамштай нэрээр тийм аас ярьож байна. Эзний мэрэгүн хаа хүнний бүрээн дээр өгдөх бол тэгэх юм. Эзний мэрэгүн хаа наар энэ ертөнцийн мэрэгүн хааныг ялж, энэ ертөнцийн бий болсон мэрэгүн хааныг даван гарч, эзний сүнсээр бурхны агуу нууцын төлөвлөгөөг энэ үед таавалж харах бол тэгэх юм. Энэ амьдралынхаа зорилгыг олж харах бол тэгэх юм. Энэ ертөнцийнх дэг бурхны ажил төлөвлөгөөг тавныхаар гайхамшигтайгаар олж харах бол тэгэх юм. Эх хизний нэрээр танайг өрөөж байна. Тэгээ бүгд орой хамтдаа залбраад өнөөдрийнхэн цагийг хамтдаа доосгоцгаая. Алаа руу гахmışтай хизэн агуурхамын. Бид үнэхээр үнэхээр танд талархаж байна. Эзэн минь э. Ертэнцэд илэрхийлэгцэн үнэхээр тийм э. Таны агуур тэр гахmışтай мөргөн ухааны төлөө бид танд талархаж байна гэсэн. Хизээч өмнө ертэнц ертэнцэд хүмүүс өөрсдийн хүч Христийн боловсрал мэдлэгээр эзэн таныг таньж мэдэж агуу бүтээчээ таньж мэдэх ямар ч боломжгүй байсан боловч харин эзэн та өөрийн сүнсээр дамжуулан нууцыг та бидний амьдралд элчилсэн. Өөрийн сүнсээр дамжуулан Христийн нууцыг бидний амьдралд элчилснээр Христийн зорилгыг ойлгох, Христийн авралыг ойлгож түнд итгэх, тэр гайхамштай этгээлийн шин амьдралыг бидний амьдралд эхлүүлсэн. Энэ бүх зүйл бас л нууцаар эхэлсэн. Харин өнөөдөр чсэн та бидний амьдралд олон нууцуудыг та бидний амьдралд бэлдсэн учраас таларгаж байна гэсэн. Тэгээ энэ бүх нууцуд нь, нь эцэг юм унхээр тийм ээ бидний хүч хөдлмөр цаг хугацаа зориултал та илүүтэйгээр харин таны сүнсний нэгүүлсэл байдаг учраас та өнөөдөр та бидэнд өөрхөн сүнсийг энэ бүгдийг ойлгоход таны нууцыг энэ ертөнцид ойлгоход энэ нийгэмд таны ажлыг бид нар ойлгоход мэн та бидэнд тусалж өгөөч гэж танаас гоон залбирч байна гэсэн. Тэгэ дунатреб ит болж байгаа нөхцөл байдлаа бид ч хамтран өнөхөс харин энэ нөхцөл байдлуудын дунд чсэн Бурхны ноц ценд гайхамт та зорлогыг олж харахта эзэм бид улам илүү итгэлээр бэхжиж басаж зоригжж илүү зориг зүрх ирч хүчтэй болоход минь та бидэнд тусалж өгөөч гэж танаасаа гоон залбирж байна эзэм тэгэ хзэн та хэлсэн нүд үзэйг үжих сонсоог хүний зүрх сэтгэлд ч ороог байгаа тэр гавы зүйлсүүдийг та өөрийг нь хайрлсан хүмүүст бэлтсэн гэж хэлсэн аава гэтэн үнхээр таньд баярлалаа. Тэгээд бид таныг илүү их хайрлаж, бид таныг илүү их таньж мэдж бид өнөөдөр ертөнцид болж байгаа зүйлийг ертөнцийнх нь хэлбэр арга замаар биш харин бурхан эзэн таны сүнслэг арга замын хэлбрээр бид нар олж харж, ухаарч, ойлцож бид яг эргэд бид нар агуу бурхан таньыгаа бид алдаршуулахыг хүсэж байна. Гэзэн тэгээд алдармагтаалык танд өргөж байна гзэн. Тэгэхэд эзэн үнэхээр бүх зүйл энэ цаг дуусах холн харин таны агуу нууцуд илэрхийлэгдсэн шин цагууд эхлэх болно эзэн. Таны агуу нууцуд маань бидэнд илчлсэн нууцуд маань бидний амьдралд олон хаалттай хүсгнүүдиг маань бидний нэ амьдралд нээж өгөх болно. Олон хаалттай хүсгнүүдийг дээрээс доошоо цуу тийм уран тасдах болно ихэ эзэн. Тэгэхэд эзэн та бидэнд гайхамштай илчиллөдэйг өгөх учраас таньда баярлаа. Тэгэд үнэхээр үнэхээр та бүх ахтуусыг маань та өрөөгөр амдөг чуулганы тав энэ таны нэгүслэр амдөг чуулганы таны ноцэд ноцыг но үнхээр нэгтэлдэг таны ноцсаар илчлэгдэж таны ноцсаар амьдрдаг тэр хүмүүс болгон та бидний илүү хүч рүү жолон босгож өгөөр эзэн тэгэд энэ өдрийн дуршид таны энэ өдрийн дуршид эзэн таны ноцод бидний дээр хэлэгдэх болтгой эзэн тэгэд үнхээр нөхөр бидний этгээлийн амьдралыг бас хүчрэгжүүлж босгон барьж байгуулах болтгой их эзэн танд баярлаа бухалтрай тань дэргэ бидний хайртай эзэн Есүс Христийн нэрээр гаатхан залбирч байна аамен аамен эзний сүстэн таньд хам тохоол тгой эзний мэрэгэн ухаан таньд хам тохоол тгой эзний ноцод таны амьдрал тогтоогдсон цагт бурхнаар дамжуулан илчлэгдэх болноо тэгээд тэр цагуудыг бүгд өө хөлөөцгэй тэр цагуудыг бас өөртөө амьдрал бие болгож тэр гайхамстай гэрчлөөдгийг тийм ээ бүгд өөртөглийн гэрчлөөдгийг би болгоцгаая тэгээд эзэн та бүдэгээ хэрхэлтгай аамен Ding ding